За сайн байцгаана уу? Хоёр дахь влогоор уулзч байгаа да. Маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр миний төрсөд. За хай. Ээлжид влогоор уулзч байгаа да. Баяртай. Тэгээд маргааш миний төрсөн өдөр болох гэж хэдэн нас үрж байгаа гэх юм бол одоо яг 30-42-ын тал дундуур нь 35 нас үрж байна. За тэгээд 35 нас хүрэх гэдэг нэг бодсон чинь бас үлээ даа нэлээн одоо юм догдолж өнгөрүүллээ. Тэгээд яг юм төрсөн өдөртэйгээ холбоотойгоор та нартайгаа бас ингээд яг чин сэтгэлийнхэн гоё одоо яриа өрнүүлж бас яг өөрийнхөө төрсөн өдрийг одоо хэрхэн яаж өнгөрүүлж байгаагаа та нартайгаа хуваалцсан ийм гоё влог хий гэж бодсон. Ер нь бол ингээд хүмүүс аявуух ярьдаг л да. 30 хүрээд ч юм уу 40 хүрээд ч юм уу өөрийнхөө хортой байгаа, залуу байгаа уранд те өөртөө зориулж одоо юуг захих байсан бэ энэ төр гэл ингээд тийм юм аягүй гадар аягүйх явдаг шүү дээ. Тэгээ би ингээд бодоод яг би бас өөрсдөө тэгж асуусан байхгүй. Би одоо ингээд гэдэг чинь ер нь бол өнгөрсөн амьдралдаа одоо туулж өнөөдөр хүртэл ирсэн цаг хугацаанда болж өнгөрсөн үйл явдал тий. Одоо юу гэдэг энэ бүхэн ингээд харамсаад захиад хэлмээр зүйл байна уу гэж бодсон бол бас үнэхээр яг тийм байхгүй байсан. Тэгээ л уусаа болох ёстой юм болдгоро болсоорон байгаад өнөөдрийн одоо уран гэдэг би ингээд бүрэлдсэн учраас сайхан ч вэ муухай ч вэ бүх зүйл ингээд аюугаа талархаж байгаа. Аа маань жил гарнгийн өмнө ингээд бүхний оронд очив. Тэгээд би бол аавтайгаа ер нь бол багасаа ээжтэйгээ хэсээ илүү аавтайгаа их дотн өссөн. Одоо миний ингээд юу гэдэг хүүхэд насны ингээд үжил бодол тий аливад хандж байгаа хандлага энэ болго ингээд аавтайгаа их ярилцдаг. Тэгээд би бол айлаас хоёлаа. Тэгээд хоёр охин, хоёлаа охин гэдэг тийм болохоор тэр маа маань ер нь бол ингээд битэртэй. Тэгэл ер нь ярьдагш тогтууд аавтайгаа илүү их дотн байдаг гэдэг аюух ярьдаг. Тэгээд би бас ингээд төрсөн өдөр маань болох ч юм гээд бодсон чинь надаа яад чи ингээд нэг тийм өнгөрсөнд юу болсон бэлээ яасан исэн бэлээ гэж бодтоос илүү хамгийн их ингээд сэтгэл минь одоо бодогжиж сансан тийм хүн бол аав минь байсан. Ер нь ингээд бодоодсэн чи би ингээд хоёр хүүхдээ гаргаал бараг төрүүлэл нөгөө хөхөө шиг гэдэг шиг ингээд аавтай хүүхдээ харуулаад аяух гадуур дотор ажил хөдөлсөж явдаг. Тэгэл зарим хүмүүс намайг бас ингээд ёстой олон төрдөг мундаг ээж мэж гэл ингээд яхаар би өргөлж дотор аавыгаа бас амраад ингээд аяух боддог байхгүй одоо надад яг дим болж хажууд нь тусалж байгаа. Тэгэл ээжийгаа гэрийнхнийгаа ингээд аяух боддог тэр хүмүүсээгаа. Тэгээд аавтайгаа би яг нэг 4-5 жилийн өмнө би аавс тэгж асуужсэн. Аа ер нь ингээд таны хав сайхан амьдрал гэж яг ямар амьдралтай хилдэг вэ гэл асуусан чинь нэг бодоочгүй ягаачгүй баран ингээд шууд хариулт нь амар бэлэн юу гэж хэлсэн бэ гэхээр өглөө ингээд гарахад тий чамааг одоо ингээд хүлээж байгаа чамаа шалтгаалж байгаа юм гоё ажилтай. Тэгээ бас орой ингээд гэр лүүгээ яарах те гэрч чинь чамаа хүлээж идэг ой юм гоё гэр бүлтэй байна гэдэг л ингээд амьдралыг гоё бүтэн ад жаргалтай байлгадаг гэж хэлжсэн байхгүй. Тэгээ би тухайн үедээ тэр хариултыг сонсчод надаа ягаад чи юм жоохон юм хитрхийн энгийн байгаад гэсэн байхгүй. Тэр хариулт нь надад нөө аавыг бист аюу гоё юм ингээд амар гоё гүн гүн зэм ярих байх гэсэн чинь аюу жоохон энгийн хариулт өгчлээ гэд ингээд тухайн үедээ өнгөрч исэн. Тэгээ одоо би ингээд нэг 4-5 жилийн дараа аавыхаа хэлсэн өнцгөөс ингээд бодох юм бол үнэхээр л яг тийм гоё өөрийн гэсэн хүсэл мөрөөдөл хийх ажилтай тий нийгэмд одоо тэр чинь нийгмийн хувьд тий дээрс нь буцаад бас ингээд хувийн талаас өөрийгөө хөгжүүлдэг хамгийн гол нь тэр хайр дүүрэн тийм хүн байгаад тэгээд бас яг ингээд гэр бүл халуун талаан тийм гоё гэр бүлийнхэнтэй байна гэдэг бол ингээд гоё юм байна гэж бодсон. Тэгэхээр энгийн бүхэн агуу байдаг гэдэг шиг аавын маань тухайн үед хэлжсэн энэ үг өөрөө одоо бол яг миний бүр амьдралдаа баримтлалтай хамгийн том амьдралын минь зарчим боллоо. Надад ингээд өвлөгдөж ирсэн байна. Төрсөн өдрөөрөө яг аавч хоёртоо сайхан төрүүлж өсгөөд бас ингээд сайн хүмүүжлэр хүмүүжүүлж өгсөнд яг энэ өдөр бол онцгойлон бодож аавгаа дурсаж талархаж байна. Хүмүүсд ялангуяа сүүлийн үед ингээд бусдад ингээд өгч төрсөн өдрөөрөө те тусалдаг байхан сайн чаддаг зүйлээ ингээд өгдөг байхан сайн хин нэг байрлуулдаг байхан сайн гэж аюу гой хичээж гой тэмдэглэдэг болсон ингээд нийгэмд харагддаг. Ер нь ал нэг 3 жилийн өмнө төрсөн өдрөөрөө би өөрөө санхүүгийн мэрэгчлээ хүн учраас одоо хувийн санхүүгийн менежмент гэж одоо хичээлэг инстаграм дагагчтай хаан дунд ингээд үнгүү зохион байгуулж исэн. За тэгэл тэрний дараагийн одоо төрсөн өдрөөр болохоор нэг найз маань та нар унсан байж магадгүй креативити гэдэг аюу гой тим
одоо Pixar animation-ийн одоо яг тухай тийм менежментийн гоё ном байдаг. Тэгээ тэр номыг орчуулад тэр намын орлуулалтын тодорхой хэмжээнд туслаад хэмэ бас яг ингээд хүмүүстэй уулзаа тэр намын тухай бүтээлч байдал гэж юу юм бэ гэдэг өөрөө ойлголт тэр ойлголтыг хуваалцсангаа бас яг тэр намыг ирсэн хүмүүст бэлэг болгож өгж ийсэн. За тэгээд одоо төрөө жилийн төрсөн өдрөөр тэр хэд бол найз нөхдөдөө ингээд бас л гоё тэмүүлжсэн байна. Яг энэ одоо локдаун тэн хөл хорионы цаг хугацаа бас нэг гарч орж болохгүй байгаа учраас би багашийн төрсөн өдрөөрөө хайртай ээжтэй хоёртаа зориулж ширээд сад хамтдаа гоё барьлаа гэж бодсон. Ээж аавдаа хайртай гэр бүлийнхэндээ бас талархаж ийм гоё цагийг хамт өнгөрүүлээсэ гэж танартаа бас уриалаад энэ гоё влогоо хүрж аамаа. Ээжтэй хоёртаа зориулаад ингээд өрхөн тим энгийн цамхаа ширээдсэй гэж бодсон байгаа. Хоёр эмэгтэй хүн зориул засахж байгаа учраас гоё ягаан гол үргэлж угасаа гоё эмэгтэйлэг юм байдаг. Тэгээд бас нэг тим гоё цаана инхри тим байдаг учраас ягаан цагаан өнгийн юм гоё цэцэг сонгоцсон байгаа. Тэгээд би энэ дэлгүүрээс ийм гоё лаа болж авсан юм ягаан өнгөтэй мөрлөө бас яг нэгэнт миний одоо төрсөн өдөр шинэ жиллийн уур амьсгал орсон үед болдог учраас бас ингээд ийм гоё алтан шар өнгийн юм сата юм шиг гоё юм гоё юмсаг лаг сонгож авсан байгаа. За ингээд ширээгээ засаад ямар ч байсан ээжтэй хоёроо ихээс өмнө амжилтлаа. Happy birthday to you.